1.1% ингээд унтж байгаа байхгүй. Гэхдээ голд гайгүй байна уу? Тэр Америкийн нэг Ford Mord одоо тэгэл амар их хүн ажлын байраа чөлөөлөл амар их хувьцааны алдагт орцгоож иж тэгтэл хажууд голдын ханш ингээд айгуу тийм төвлөсөн маягтай байна гэж хэд голдын ханш өсөх магадлал багтаа байгаа байхгүй. Энэ талаа миний сүлд гарснаар нөлөөлж байгаа зүйл нь тэр Европын одоо сонгуультай холбоотойгоор голдын ханш доош унаад байгаа. Гэсэн тийм нэг байр суурьас одоо Евростыг хардаа би өдөр амар өдөрч гэж уналтан дээр над голтой цуг унахад нэг Евростид амар гой хөдөлгөөн байж авсан. Тэгээд Евростыг хараад голтыг хайчихсан чинь Еврост унаад үргэлжлүүлээд голд өссөд Евростий сайдруулж төрөхийн харж байгаа файруудыг хараас амар их юм байна. Эдгээр хардггүй шүү дээ би. Би энийг л хардсан шүү дээ. Эднэрийг л хардсан шүү дээ. Одоо эднэрийг л хараал байна л та. Тэгээд хаяа нэг мажор эднэр хардтыг. Евростийг хардггүй шүү дээ нэрээхгүй. Еврост давгүй болсон баг. Харахгүй л байгаа. Одоо хөрхөө хөдөлтөй болчиход байгаа ш наад чинь. Одоо харин энэ мажоруудыг яг ирэх төхөөд байна гэж хараад байгаа шүү дээ. Ихэнх нь. Би бол Евростыг болоогүй байх гэж бодсон чинь 5 дахь өдөр дээшээ миний дипиг аваад эрэхтгээр нь тэгээд би ийм хэтрэгдэж байгаа мах гэж дахиад унчлаа шүү дээ. Яг 61.8 дээр шүү дээ. Евростээ. Шалгах байх гэж бодлоо. Аха. За тэгээд энэ чингүнээ орж ирэл өглөөнийхөө оролтыг ярихгүй юу сайхан. Яасэ. Хоёр одоо юу гэдэг тойрох л харагдаа бас. Наачин гэхдээ евро US дахиад сая яг энэ лов дээр нэг байтгсан зориг өрсөнгөө. 70 пипс явцсан шүү дээ. Евро дахиад унах юм байна дэйлигийг. Би л тэгж л хараад энэ явчихаар л. Кад. Энэ одоо энэ минутаа бүр 2% хөрлөө. Бас 2%. Ойл пипогийн 100 дээрээс дээшээ явчих юм байна. USD card. Чи USD card buy тал руу харж ийн гэсэн үү? Sell тал руу харж ийн гэсэн үү? Buy харж байгаа шүү. Энэ дээр ороогүй. Өмнөх 7 хоногт тэр барам гэж одоо тэрийг одоо би ботгоор харамсаад доош нэг амар мэдээгээр унсан шүү дээ 100 биткойн. За тий. Тэгэхэд фейк аут хийчих юм болов уу гэж бодсон. За ирчээгээ доошоо явж гэж одоо хайцсан чинь бутаад дээшээ энэ мө яг харснаас дээшээ 150 дэм биш промцсон. Өссөн байгаа хөөхгүй. Одоо тэгээд дахиад дээшээ яваад л байна. Чингүнээ дээр яг өглөө эндээс нөгөө нэг Азийн индексүүд яг улайгаад ирцээ байхгүй юу? Янгот нь эндээс байтцээ. Энэвээс. Тэгээд яг хаагдахтаа нөгөөх индексүүд чи яатчихсан байхгүй юу? Зарим нь ингээд ногоороод тэр ерөнхийдөө нөх уналт байхгүй. Тэгээд өсөх маягтай хаагдцсан хооронд тэр Лондон хаа нэгдлээ. Эндээс хойш ингээ хүлээсээр хагаад бүр яг энэ зон дээр ирэхээр эндээс ингээд бокс зурж хагаад энэ дээр сэлцсэн байхгүй юу? Тэгээд Лондонгийн индексүүд эхлэлцэн байгаа. Лондонгийн индексүүд яг унаад ирсэн юм л та бүр амар унаад. Тэгээд дээр яг сэл орох уу яах вэ гэж хагаад яг энэ дээр боксноос доош оронгот ингээд сэлдээд. Тэгээ нөгөө Азийн индексүүд жоох өсөөл ирсэн болохоор ерөнхийдөө гайгүй байх гээд. Тэгээ сэлдээд яг энэ улаан дээр би 20 пип аваад тэгээ гарсан. 80% нь хаагаад 20% нь явуулсан чи сая энд ирээд нөгөө 20% нь хаагдчихсан л. Би энэний өрөө дээр тавьчихсан стопа. Гэтэ та индексүүд хамаагүй хойлж харах юм шүү. Азийн индекс, Еврогийн индекс гэхээр. Азийн индексээ Азтай л харна шүү дээ. Еврогийн индекс Еврод хамааруулж харж байгаа.
Тий хамааруулж гэж үгсүгэ. Яг тэ нөт Азийн индекс унж хахад 2 голдээс балцсан гэсэн шүү дээ. Тий. Тэр нь л Тэр чи яг тэгэл индекс унна гэдэг чи голдыг дээшлүүлнэ гэсэн үг шүү дээ. Ер нь бол. наа чи тэгээ хөрөнгө оруулагч нар ямар хөө хугацаанууд дээр арилжаа гэхээс шалтгаална шүү дээ бас. Аа тийм л дээ. Гэхдээ бас ингээд яг бүгдийг ингээд харцгаар амар уусдаггүй. Яг хаашаа чиглэж гин гээд тэгэл баг цаг дээр та техник шинжилгээгээ хийгээл орчих. Гэхдээ та хоёр их гэхдээ бүр амар юм аа. Бүр таарад байсан юм шүү. Тэгээд яг ингээд season дээр индексүүдийн хөдөлгөөнтэй. Би тэр 5 дахаас хойш голд дээр алдаагүй шүү дээ. Амар. Тэгээс 5 дахад л ихэлсэлтэй лайв хийгээд. Тэг ер нь л Минийх бол би л ингээд харчдаг шүү. голд айгүй их авсан. Их харсан. Үгийг та хоёр шуналтаад харж аргагүй шүү. Зүгээр энтри дээрээ тавиал типигээ авах нүг үгийг л үзэлтэй. Тэгэл энтри дээрээ тавиал орхин шүү дээ. Тэгэл брейк аав авахгүй юу. А тийм бүр хогоно. Тий. Би тэгтээ ялч яатсан юм л да 30 пип тавиад байгаа юм л да өөртөө. Аа тэгвэл арга. 20 пип тавиал яг авчаад байгаа байхгүй юу. Энэ ихт л одоо 20 пип яг аавангуудаа ингээд энэ 30 пипээр тавьсан байхгүй юу. Тэгсэн чинь ингээд буцаад энд ингээд брейк ивэн авсан байгаа байхгүй юу. Тэгтээ би яг 20 дээр нь бүр санаалаад 80-ыг хаацсан, 80% нь хаацсан байсан. За 4 минут. Би нэг гарчирээ гэсэн залхаараа л. Йоо, Pound USD дээр айгуу гоё sniper entry автлаа. Бэшээ тамира мик нь болохгүй. 30 пп. Тамира зураг мураг байвал явуулчихгүй юу? Ман чи энэ дэлгэцэн дээр харуулаад ээ. Бэла зураг байна уу? Үл санаа оноо юу? Энд одоо дабл топ явсан байна. Дабл топ. Чингүний тренд шон татдаг юмыг сурцсан байна уу тэр ах. Чингүнийхтэй төстэй юм татсан байна уу юу? Тренд лайн уу? Айл. Улаан. Улаан ч. Энэ үү? Саяны татаад харлагдаг. Чи тэгэл яг тэ хоёр ёроолын холбол ингээд татчихгүй юу? Чингүнийг өмнө татсантай амар адил харагдлаа шүү дээ. Яг ингээд хоёр шуун алсан чинь 3 дахь тооч нь айгаа зөрхөөр бик барьж ордог. Энд яг ятчлаа дабл топ үүссэн байна. Доош 1240 рүү хараад байна шүү дээ. Доош 1240 рүү хараад байгаа шүү дээ. Хол харж шүү. Голтиг юм уу? Би чинь 12 пип хараад байгаа болохоор. Голтиг 1240 орж байгаа юм уу? Тэг ер нь тэнцээс үүсэх юм уу? Скол дахиад олж буй. Манайг ааш. Надад ижлэг харж байгаа юм байгаа л юм. Яа бодсон юм. Гэхдээ одоо 1267 хүрэх юм шиг санагдав. Би 67 дээр TP-тэй байгаа л да. 1267 643 дээр TP байгаа. Юм уу тэгээд би аваад байна л да. Минийх гэхдээ бүр дээр нэг адилж байгаа. Би өмнөх 7 хоногийн өмнөх 7 хоногт лөө gold sale гэж өгөхөд миний нэг би trade 89 дээр нэг нээсэн, 90 дээр нэг байгаа. Доош нь 61 Пебо татч үтсэн шүү энэ харахгүй. Пебо татсан шүү. За 1 минут. Я. SP 500. Эцэг гол. Голдыг сэлддэг юм уу шүү дээ. Та хэд сэл тал руу харж байгаа үстэй. Би 185 сая орсон шүү дээ. Сэлөө стогоо ярсан шүү дээ. Би лентри дээр дахиад орчлоо. Би явуулаад.
0.1-тэй. 0.6-7. Йоо, ойл дээр ийм юмыг алдсан гэж бодлоо одоо. Өмнөх 7 хоног туяагч дээр хэлсэн юм хараад бол таваас баг өөлсөн баг те. Ойлын баг бол хараад да. Ойл одоо чадахгүй гэж оролдоод явах болсон шүү дээ. Өмнөх 7 хоног л гэхдээ гээл явсан ш. Ямар ямар Пебот томгоцтой ирээлжсэн юм. Жахт миний спортод бүр амар бол. Чарыг багсаад энэ өсөөд энэ тий. Сая нэгтснээсээ. Сая нэгтсэн үү? За харъя да. Унаад байна. За жоо дээш индексүүд ямар мухан унж нэгтсэн. Настаг доо. Газрын мохорлоо шийдэж шүү дээ. Трипл топ хийх юм болов. За. Таад зураг мураг байна уу? Яг юун дээр хэрэгтэй юм аа л. Голд дээр, баг цаг дээр. Баг цаг дээр үү? Тий. За. 30 минут тэр бол амс хавлаад бас эвгүүл байгаа юм байна да. Weekly fights энэ 30 минутын week хайдраа бол дээл бас саяны сезны хөдөлгөөр. Сая одоо индексийг харах юм бол жоохон өсөлт үзүүлэх юм шиг байна да. Guys энэ бокс дотроо юм уу эсвэл энэ дэше хаяа нэг шалгуулаад. Тэг жоохон дээшлүүлж байгаа 85% сейл харагддаг юм уу? Яа би бүр орцсон байна шүү. Эсэл хаалахгүй бол. Индекс ингээд унаад байгаа үстэй нэмэгдээд байгаа үстэй сая энэ 60 эдтэйсэн 70 руу орж байна. Тэгээ энэ хэсэг бол тэгэл тэр аяараа улаан биш тэр нь бол. Weekly fights ер нь бол let's gold дэш явчих мэтгэхэр л харагдаж байна. Өсөхгүй шүү гэж. Ингээд спорт. Ингээд Чингүнээ өглөө өдөр бас түрөө ийшээ нэлээд зураг зураалс. Ийшээ. Хэдрүү зураад л 86 талаа явцгаалаа. Өмнөх хаяа аваад тэгээд. Энэ баг цаг дээр анализ хийх аргагүй наа. Баг цаг дээр 30 минутад анализ хийх яа. За эндээс сел зон гээ 60 минут сел зон. За би л нэг гад жоох энэ ч үлэмэл. Яа марч. За энэ аваас сент яваад эндээс орсон байгаа юм байна. Тий, нас ч марцсан л явж. Энэ яг ингээд энэ бокс доошо сэтлээд ретест хийгээд байгаа байхгүй энд. Гэхдээ яг энэ 82-ийн энэ нэг спорт дээр байгаад. Яа гэсэн доошо явах нь явлаа. Минут. Би бол жоохон дээшээ явж магадгүй хардсан юм уу гэж бодод энэ тэ. Тавь та. Индексэд буцаад яаж юм бэ? Daily open руу явах нь. Сонсож байна уу? Сонсож байна уу? Сонсож байна.
Daily open руугаа татчихин тий. Индекс уурахгүй индекс сайн индекс. Энэ ч ямар гэж тренд лайн. Gold daily-ийн тренд лайн дээр байгаа юм биш үү? Энэ дээр ирээд индекс доошоо явал сел хард юм уу? Энийг сэтгэлхээр л сел найдвартай болох бах та. Тэр дундлын цэгэр шугам. Зураг явуулсан сая. Зурагаас. Айлын цэнхэр зоон уу? Наатач сэтгэлж энэ ч одоо 240 дээр ихэр чи хэдэн пипс 20 30 пипийн зайтай байгаа юм уу? Эсвэл одоо наа чинь одоо оролдох гэдэг шүү дээ. Чи хэдэн пипс богино цаг чи хол харж. Сэлтгтэй л доошоо явна. Олдолж байгаа. Ингээл Энд за энэ тэ голд нэр ямар балер зогссон. Гэнэ. За юу ч гэн. 50 да хинбэ их. Тосон цэнгэлэн байна. Дээр. Чарна. Мэдгэрээ кат чанган гэж. Ямар хөө гэж. За юу болж байна? Алт юустик хатарна. Gold би gold хараад. Pound кат дэше явчлаа дурах. Pound када. Дэше одоо энэ зэдик кат бол одоо л гоё бай уртгал үе харагдаад байна. Гэтэ та өөрсдийнхөө бол би энэ дээр бол миний риск бол хамгийн багтараа надад swing trade-ууд амар гайгүй profit-тай болохоор эдгээр нэг нөлөө орохгүй баг. Энэ зэдик кад гэсэн үү? Энэ зэдик кат яг миний харсан цэг дээрээс одоо л яараа ирчихсэн байсан. Pound card. Энэ зэдик кат одоо л ашигтаа орж эхэлчихсэн дээ. Pound одоо Pound card биш бодчихлоо pound card төрхөө нэг цаг ингэж байна. Дэш бас дөрөвтэй явж ш pound card. Pound out. Just this game. Bam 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 bam. Спонсор кастиши. Катаг оног харж байна. Interest rate өөрчлөлтөө юм тэгэл одоо тэгээд нийлүүл амар US-ийн тарьсан тэр тариф гэл кат нэг таатай нөхцөл байх. Ашигч USD кат зэ орчдөг байж тээ тэр. Та сая харж л USD кат. Үгүй би алтлаар чинь өөр юм харахгүй шүү дээ. Алт дээр л Алтыг хамааргүй болчлоо өсчлөө шүү дээ. Манай хэд орж ирсэн болоо. Нас. Өрөө үзэх. Дөрөвхөн үзчих хүмүүс харж болд юм уу? Үзчих хүмүүс харж болд юм уу? Харж болд юм уу гэж юу гэсэн үг вэ? Хэн үзэж ийн гэж. Мэдгүй. Болохгүй. Манай хэд орж ирсэн. Энд нэг ийм зураг ирсэн байна. Эндээс татаад
Эндээс татаад ингээ нэг дээр нь үсээд дээш өсөлтийн зураг ирсэн боловч хоцорч ирээд ячлаа гэх. Дээш өсөлтийчлээ. Сая энэ боксын дээрээс ордог гэж хөх. Талээ дэрээд унаал энэ да. За одоо л голдыг сэлдэг гэж байна да. Голд сэлдээд. Уг гоё шүү. Хоцроогүй л юм. Энэ Эхний 10 минут гоё л энэ да тэр. Аа. Тэр ахын гоё л хэлээд байна. Фаун катапи хийта. За дахиад нэг эхний 30 минутыг харж байгаа л тэгэл яа. Сэлүү баю гэдгээ шийдэхгүй. Энд гэхдээ айгүй гоё яваадах юм. Сэл Амар том виктэй ер нь ингээ хаагчлаа юу гэж байна. харин тий. Энэ ойлын зургийг харуулчих өгөхгүй. Харал та. Юу байлын зураг та. Ойл. Эндэгтэй нэг унд солихгүй байна тий. Энэ хэвдээ нэг спорт хөтө дээшилжүүл өгнө. Ногоороод ирвэл сэлдчмээр бах юм. Дан. SCALPERS. Ойл дээр Ойл зураг байна. Ийм зураг байна. Ойл наадах чи ингэж хараад байна. British flag явж ингэж хараад. Аа. Чингүрэн одорч юм уу? Тосон Тосон тэг. Тоска. Чингүрэнгийн анализ ямар бодлоо? Ойл наадах чи British flag явж ингэж хараад байгаа. Тэгээ flag retest хийгээд Аа. тэгээд дундалтны явах болов. Зон руу ороод ирсэн байна. Гараад юм уу? Тест. За 70-д 80-д нэмэгдэхгүй хасагдахгүй байна тий. Энэ алчсан чи тийм $1 бол Энэ Dow Jones эдэр шүн бүр амар унжээ тий өнгөрсөн шүн. энэ нэмээд унаад байна шүү дээ. Индекс. Явж байна. Гой сэл явах нэх. Явах гэдэг юм санагдаад байна. Тайчаас бүгдээр сэлтэй гойлоо дээрээс. Тэг голд дэрсэлтэй ба сайн буцсан. Унд доошоо яг нөт хит 2284-ийг тестлээд доошоо явууллаа ш. Яг энэ дээрээс нэг баг. За одоо яг энийг
Брейк гэх юм бол тэгэл доош руу. Харин баг брейк хийчлээ дээ тий. Сая би яг энэ дээдлийн зоон дээрээс л яг сэлдэх байсан. Индекс нэг хөдөлж өгсөнгөө л дээ. PC яг энэ анализыг бол нэг гоё дээр нэг гоё энтрейтэй нэг сигнал шиг оруулждаг. Стоп лосс тавих газар олохгүй хана ягаа шаж. За заашаа. 27 150 ч багш. Аль дээр тэр ах чинь баг би парахгүй байдаг тий. Тэгэхээр өндөр пип харахгүй гэсэн тэ 10 пип хөдөлгөөр гарна гэдтэй. Тэг 10 20 пип л харна шүү дээ. Хараад байгаа шүү дээ ер нь. За сая зүгээр нүдэн дээр дээшлээ 20 би доошоо 20 би. Харин тэглээ. 2 ороо гарчих байл шүү дээ баг. тийм амар заргуур байна гэж. Ороо гараад ороо. Чим битгэл онч баха. За би дэлгөөний зураг явуул. За. Энийг гэдэг яг би мэдгүй яг нэг иймэрхүү яг баг цагийн анализын зураг зурхаар ингээд бас нэг л амар хэцүү маахгүй. Стресстэй. Эго стресстэй стафлас мас тавих гэдэг нэг тийм хэрэгтлгөө ашиглагч гэдэг. Би ч нэг том цаг дээр зурхаар зүгээр ингээд аль оройд дээр нь хэдэн бивчвээс амаагүй тавьчихдаг л. Одоо ингээд л унах байх л гэж бодож шүү дээ. Одоо яг ингээд миний зургаар бол яг энэ цагаан тренд лайн брик хийгээл. Одоо энэ дээр яг гоё унах нөхцөл бол амар гоё бүрдчихлээ л дээр нь. Энд ингээ брейк хийгээд буцаж тестлээд тэгээд айгүй том виктэй. Тэгэд ингээ channel дээр ирчлээ шүү дээ энэ. Энэ доошоос төрчих юм бол тэгээд сайхан явчих واخ гэж хараад байна. Тэгээд индексийг харалтаа буцаад ингээд татаад ирсэн биш ногоороод индексүүд. Өө эднэрийг харж байна. Улаанаар хэрэгцсэн шүү дээ. Чингүнэ яа. Унтчих авах гэсэн. Унтчихад хичээлтэй байгаа ч одоо цаг 9:47. Сая сэрцэн байсан. Аа. Ажилтаа. Хөдөлгөөн орсон. Энэ байж л байсан гинэ. Ороод ирсэн байгаа юм уу? Тийм. Хаана вэ? Энэ хол өнгөтэй байхаар яадаг. Хол өнгөтэй байхаар яадаг. Ямар өнгөө? Хол өнгө шар юм гэх юм уу? Хол өнгөө. Тань Discord ард. Нэцэн Шар юм тийм нэг. стаф хийгээд. Айдл. Араагүй орж иргөө. Тэ харахаа орж иргөө. За энэ дээрээс яг орсон байл ингээд 20 бит байгаа гарцсан. Тэгээд за баяртай гэж яах нь шүү дээ. Хастап. Оо. Байлаа 20 би. Доо сэлээ 20 би байх боломж байл шүү. Харин сая баийн зураг ирсэн шүү дээ. Тааж сүлд нь харлаа. Эндээс сая нөгөө нэг юу яатсан. Патерн зурцсан. 30 минут дээр харангуйт энаараа. Яг ингээ энийг сэтлээ доор нь ингээ ногоон кандл харагдаад дахиад виктэй. Тийм. Гэтэ энэ датли викнүүд бас эвгүй шүү. Энэ 3 вик. Энэ бас эвгүй юм аа. Энэ channel стрихийг нь үлээсэн зүгээр юм шүү. Та 70-80 юундэ буцаад унж байна. Өглөөний ордер ТП өртсөн биш сая. За өөр зураг хөрөг байна уу?
голд дээр бол одоо сейлэл харахаас өөр санаа оноо алах уу. Тэгээд одоо байгаа тренд лайныг брейк хийх юм хүлээгээл байна шүү дээ. Ганц кандл 20 пипсийн ганц кандл гарсан. Яг нөгөө нэг медиан лайн дээрээс унаад буцаад энэ дээр ингээд энэ стрүүл яг гоё юм болох гэдэг байна. Ай. Наа өртлөө нохно яах. 20 пипс. Йен ягаад огцон чангарна. Сая бүх йен доош. Доллар чангарсан уу? US Йен голд 2 чи сая сүүлд нэг тэр юун дээр мэдээ ирцээсэн юм аа. Тэр юу хэцээлээ. СФ-ийн ажлыг хийгээд байна гэдэг нэг мэдээ ирцээсэн. Тэрэн дээр ингээд нэг жоох өсөд. US 30 газрын хурлуу шал амар үнэтэй. Чөтөр шүн амар унсаагаас. 556 66 индекс хийх гэхээр ингээ хөдөлгөхгүй хийхгүй онгод хөдөлсөн байж байгаа юм. За голд 30 минутаар 77 хүртэл зураг байна. Butterfly. Why? Дүнд. Би буруу газар зураг оруулаад байгаа юм байна шүү. Чи хаана оруулаад байгаа юм? Аншээ битээ даа битээ. Сая. Яг соёлын шогцсон байна. Айгуу евро USD бүр. Энд гэхдээ юу вэ? Forex.com-ийн чарт биш те. Тэгэхээр энэ daily off-ны candle жоохон яатсан юм шиг бах юм. Хотлоо авсан юм шиг бах юм. Энэ 30 минутын candle. Энэ Forex.com шүү. Евро USD би авчлаа гэж. Сая бүгдийг хаалцсан бүр гайвал. Унаад идэх ш. Энэ 30 минутын candle ингэж гараад идэх юм. Forex.com дээр. Энд дээр болохоор байхгүй. Энд дээр болохоор ингэж гарч ирээ. Тэгэхээр саяны зургийг яроод эндээс авмаар юм уу? Үгүй юу? Одоо Javelin юутай байгаа юм бэ шүү дээ. Вебинар. Чингүүний завгүй юм байна уу? Одоо хичээлтэй юм. Хавар. Нөө ямар мэс. Евро USD дээр Javelin sales. People. USD CAD дээр Javelin байтцсан байна. Энд яг 161 шалгаад. Сэтлэгүүл байна да. Дадлайд хэвэндээ
Dow Jones унаад байгаа юм байна. Дэши хаа өрөх нүн чи. I don't know what you mean by Монтли дээр нэрэ Head and Shoulders харагдаж байна уу? Тийм Орж. ээ. Нэг Flying Sport айгаа гоё л орсон ба шүү дээ. 3 дахь тооч дээр. Тэнгүүд нанд чинь. Head shoulder гэж авангууд бас айгүй гоё спорт. Weekly дээр энэ хэвд бас нэг эмэр зон баг шүү дээ энэс. 250 авчихсан юм аа. За энэ чаа байсан. Наа чи тэгээ 3 жим шүү. Daily дээр би ингээд энэ нөгөө саяны monthly юу шүү дээ. Спорт тренд лайн. Аа тийм. Тэнгуутаа daily дээр ингээд паттерн стрик гэдэг нэг хараад байгаа байхгүй юм дэшээ. Тэгэл амар bullish байгаад байдаг шүү дээ. Тэгэл bullish байгаад. Тий. Надад сэтэлчих байхаа. Одоо энд ингээд юу байгаа юм. Triple top bottom. 72 4 цаг дээр энэ сэтэрх юм бол энэ дээшээ сэтэрх юм бол сайхан зай байна да энд. Ээж ин хүртэл 295 руу. Чи таны ясыг болчихсон. Бано. Нэг цаг байна хэмбэ ихгүй юу. Энд яг engulfing candle гараад дахиад энэ candle ингээд stop хамчлаа гэж үзэх юм бол доошоо тэгээ сайхан явах юм байна. Long version gold жийсэн. Энэ чингүүн юм уу? Би энэ улаан дээр яасан шүү дээ. 80% нь хаагаад үлдсэн 20% нь ятсан. Break even-ийг орхицээсэн. Тэгсэн сая энд ирээд авцсан л байна. Хоёлаа хаана орлоо? Тэгт орсон. Энд орсон шүү дээ. Энд орсон шүү дээ. Энд дээр stop энд TP 30 pip тавиад 30 pip тавиад тэгээ би 20 pip дээр яг 80% нь хаацсан. Чинийх ясаа? Их байж байна. Сая аваагүй чи TP доор тавьчлаа. Тэ. Би бүр доошоо барих гаяа. Та тэгтээ найдаар авсан уу? Аваагүй. Юу? Найдаар тий. Тавьсан уу тавьгүйсэн дээ. Би саяны тэнд тавьсан шүү дээ. 30 pp-ийн тэнд 80 арай биш юм байна. Сая энд төрчих шүү болсон. Гэтэ тэр үргээгүй би яг энэ улаан дээр ирэхэд 80 яасан. Кади мэдээ гарлаа. TP-г авсан. Одоо гарч байгаа юм шүү дээ. Доллар индекс. За энэ зэдэг када нэмит эсэлэр шах. Кади мэдээ. Сэл явчлаа. Буцаад өсөх юм. Ой, би яг бай дарж битгий гэж хэлээд та. Ингээд жагт нь яг ордер нэгт. Энэ юу трейдинг вив шүү. Энэ хүн асууцсан.
Хатын мэдээ хэвээрээ гарчлаа. Хатын мэдээ болгоны үгээс олсонгүй хэвээрээ гарчлаа. Миний сэлүүдийг олоочтой. Тэр 17 pp юм чи юу вэ? Сонсож байна. Эмээд байта. Хин оролт хийгээд байна гэхээр. Би орж ийнэ. NZD кад дээр байдж байна. Аа гоё. Ингээд өсч. Йоо, NZD кадыг хардаа. How easy бэс. За яг орж тавьлаа. Өнөөдрийн трейд болчлоо гэсэн. Энэ унж ашиглах гэдэг юм шиг тээ ингээд нэг тэр чигээр явчихгүй NZD кад. Ашгаавал гараачдаг үлээ. Энэ хоолд болно. Амар том swing бол да NZD кадыг юу daily week-ээр хараарай. Амар том swing байгаа над чинь. Одоо ингээд яг ёроол барьчихмаа. Хүүх. Дэше буутцсан NZD кад. Бум бум. Та week-ээр хар. NZD кад дэше баг 500 пипийн явхаар болох юм байна. 700 ч юм уу. За чи бүр гоё болчлаа. Бурцаалаа. NZD кадыг харах оролтоод байна. Манай сурагчнаар орсон болоо эдээд хэлээд ирсэн. 25 30 pp явсан байна. NZD кад pound кад орсон уу? Оо хийж бүр дэше бодож байна. Ой. Кад дээр хилээд тагчаа. За Кад дээр орохгүй би голдыг л харж байна. Сайн харахгүй л. тэр ах амар. USD кад дэше бодсон уу? Би энийг бүр трендийнхаа 50% орчлоо гэд гүрийгээд орохгүй байсан чинь дэше би бодчихлоо ш. Арам. За эхний 30 минут ямар ч байсан их гафас өөр их сүртэй уналтгүй л өнгөрч явах шиг байна да. Одоо Хажуу эсрэг алчаад юм байл. USD card Вэсэ сэл хийж байгаа хүмүүс хамаагүй их байсан биз дээ. Тэнгуут аяга ялч өсгөл юм байсан байна л да. Сентимент хараад. Үгүй юу гэд эднийх бодлого өөрчлөөг нь 70% сэлдээд 30% байдчихсан байна. NZD кад USD кад илүү бодлсон байна. Бусад бариудад бол 50 pp явсан байна. Жан гэдэг шиг NZD кад маань давгүй та. $23 80 хүртэл 23. Чингүнээ хэд хүртэл гэдлээ ТП 80 хэд гэдлээ. энэ дээр голд уу? Тэ голд өглөөний ярьж 80 $80. Энэ бүр ойрхон ирсэн юм. Сая яг тэр дээр л энийг зурж явахтаа л явах гэсэн. Боксын дээрээс орох гэсэн. Энэ дээр Буудахт дээшээ буудахт нь авчих. харин тий. Би яг нөө индекс хараад индексийг ирэхийг хараадсан юм. Юу над чинь? Голд. Аа. Сэтэлтгүй. 74, 79, 86. Манай сурагч нар бүр ингээ хэрэгтэй юм дээр орохгүй нэ тэгээд амар хэцүү файрууд дээр орчихсон тэгээд стрингэрүүлээ. Йоо. Цаатч. Нэг цаг. Минут. Cold. Ойл дээр нэмээд. Энд шин зураг ирсэн байна. Gold 30 минут. Дээшээ нэг. Тэгээд ер нь 78 руу
TP байгаа л юм байна. Тэрөх евро GBP хортой. Нидерланд кап болчихсон тийшээ. Йоо. Нидерланд гэж байд юм. Энэ сурагч нар гэдэг газар л юм билээ. Кенза. Евро, паунд чи яс сэлээ хоол хийгээд байгаа мó. Энэ сурагч нар гэдэг газар л юм. Эний сурагч байна. Сайхан явах нь дээ. Дөрөв нөө channel-д та юу оруулахад тэр энэ тэгээд фаунд анализыг авахд харсан уу? Хараагүй. Би юу мо харахгүй л байгаад байгаа шүү дээ ер нь. Telegram руу юу? Тий. Би одоо ажих нь хоёр газар л хоёр юм аа. Ажих нь хоёр өг. Нэг нь компьютертэй, нэг нь утсан дээр аа. Анализ хийж болох гэж байна. Мартчих гэх нэг рүү. За нэг энэ кадын мэдэн дээр ийм л энэ хэлээ. Энэ дээр. Хэн за одоо энийг бол харж л байгаа. Энийг бол харж л байгаа. Элиг. Чи болчоо. Энийг Euro pound. Юуг нах юм бэ нандрэс чи? Head and shoulders харахгүй юу? Чи head and shoulders-аас өөр юм гэдэг юм уу? Харахгүй ч тийм юм юм л. Орсоо хаачлаа. За засчаа сайхан явах нь дээ. Сурагч нар гайгүй ашиг хийсэн гэж бодож байна. Пам. Аль хийдэн шүлтэр гэж дурах. Сая яриад өнгөрчлөө штэ. Евро паунд дээр чи хардаа. Өөрийнхөө шарт дээр. За. 1 цаг юм уу 30 минут нэгээд. За энэ 5 минутын гэнтл яах нь. Энэ сүүлийн чарт уу? Тийм. Наадах хичлээ ирсэн. Яг үгүй л байж болох юм. Гэхдээ амар бол раллитай болохоор амар бэк хийдэн шүү. За. Ингэж. Тэ намайг хийн асуугаад байна сурагч нар гээд. Хин асуухад энд байгаа хүмүүс л асууж штэ гэж. Амар олон байгаа юм шиг. Угаасаа ингэж бөөнөрөө ярихаар хин яриад байгаа нь мэддэхгүй байгаад байна тий. 8 уу л авах чинь. Тоско гинэ. Би асуусан юм аа. Тоско. Тосас. Крууд. Ойл дээр ийм зураг ирсэн байх шүү. Ойл 15 минут head and shoulders. Reverse. Байж болох л. Сэтлэл энэ 58 26 руу харж байгаа юм шүү шүү дээ. Нэг TP. Энэ хүртэл ямарч. Энэ дээр яг одоо supportlog 57-49 supportlogтой өрөөдөд байдах юм бол нэг 50 pips 50 эндээс орох юм бол 30 pp хөдөлгөөн байх юм байна. Миний харуул. Эндээс байдаад 30 pp. Би асуусан. Яахсан? Зүгээр мэдээ. Эвгүй асуудیں۔ Тэ. Чи яасан? Гайхлаа шүү. Энэ сурагчид ихэд байдаг юм. Юу вэ гэж бодлоо шүү дээ. За бодлоо энэ голтыг хаагаад санаа манаа сэтгэл санаа тарих мэрхэж жоох амраахгүй бол
Тэгдэг чи Сүлдө амар. голд стресстэй нас. Чи хэд дээр орсон гэлээ? Миний хурд дээр би нэг 2-7 хоног эксперимент хийж тэгээд. За чанелээс гарсан 5 минутын гамбл. Унахгүй юм биш. Одоо энийг сэтгэхийг харсаар идэл ерөөс оролт хийхгүй мэн л дэх. Гол зүг хөдөлгөөнгүй. Амар расистай байна. Нэг цаг дээр зүгээр кантин зүгээр хордлогоо ингэ шидэд байдаг насан зүгээр. Ойл дээр зүүм ихгүй л. Гол тийм үү? Гол байна. Гол хав гэдэг юм байна. Бум. Наач 81250. Тэгээд дэш. Ойл дээр байтсан шүү. Хин чи юу? Би энэ хідэн шилтрүүл боломжтой л. Миний хариулын 25 бол хангалт. Ааха. Жишт. Тэгээ хоёроос дэш санал нийлүүл тэгээ өөртөө сайхан шийдвэр гаргацгаагаад гэхгүй. Надад л энэ яг спортлогцсон энэ яг 15 минутын өмнөх кандл нь л айгуу давуу шүү дээ. Өмнөх лов дээрээс яг өмнөх лов дээр виклээд спортсон. За индексүүдэл ерөөсөө хөдөлдөг. Европын индексүүд ингэж унжаахад голд тэгээ нэг яахгүй нэ. Өсөхгүй байна тий. Тэгэхээр одоо эднэр ингээ эргээд ирэх юм бол голд тэгэл унах талтай л байна гэсэн үг л дээ. Бэрж талтай өвчтэй байна гэж ойлгоод шүү дээ. Текс. Бондоо чиний хардаа. Бонд дээр юу гэдэг вэ? Buy байвал яадаг гэлээ. Бондын өгөөж сайн байна гэсэн ихэд долларын хэмжил тийм аваа байр суурь чамтай байна гэсэн үг байхгүй. Индексүүд унжаач гэсэн бондууд ногоон бах юм бол ерөөхдөө доллар нь их унахгүй. Голд нэг тийм ингээд нейтрал юм аялтай ч юм уу те. Евро доош өргөжлүүлээд унаад ах ч юм уу. Гэтэ голд хөдлөхгүй гэсэн үг шүү дээ. Индекс унжаа юм чаа. Тэгээ евро доош унаад ах ч юм уу. Сая ойл бай гэж хэлж өгсөн баярлаа. Тэпи авчлаа. Зөө. Хэдэн минут хүрсэнгүй шүү дээ. 15 минут та юм дээр хардаа зургийг оруулсан шүү дээ. Би 2 зургийг хоёулаа. Яг орохдоо нэг зураг оруулаад. Сая нэг. Гэтэ энэ скалп гэхдээ бүр сэтгэл нийцэхгүй л байгаа. Нийлэхгүй чих хэр бол. Тийм байна тий. Харсан зургийг. Харсан. Ингээл орцсон юм аа. Нөгөө орлтын дээр оруулсан яг орохдоо. Наад чи нөгөө спортлогч өмнөх ловоос яаж байгаа байхгүй дэмжлэг аваад тэгэнгүүт давхар жидэн шүүлдэр компромишн ороод тэгэнгүүт наа чи нэг лайнаа шалгаад нэг 25 оронгуудаа даун шинд ор. Энэ зураг байна. Жан за. Долларын индексийг харж байна амар унж шүү дээ. Амар чуух 5 минут дээр харчаад. Pound oil Medium спортоос тийм сөргөөцөл аваад лата. Ойл одоо 15 минутын дараа мэдээтэй өстэй. дөрөвдөгд гээд байгаагүй лөө камера. API weekly crude oil-ийн stock нь мэдээ байж. Энэ яадаг. Дөрөвт энэ сая одоо гарах мэдээний онц шахаа. Маргаашийн мэдээл нэг нөт гайгүй мэдээ нь биш.
Тэг гол мэдэн. VI crude stock change. Сайн гарна гэж. Шеф. Банк холидей гинэ. Тэр USD картер дээр очиод ямар цэг дээрээс доошо татчихё. Индексүүд гоё татчих шүү дээ. Индексүүд гоё татчихна. За өөр зураг ирээгүй байна те. Та хоёулыг эндээс дахиад сэлтчихъя. Энтри хийхгүйгээричтэй. Хоёулыг тэгээд одоо юу гэж харж байна? Хойл 58:30 гинэ. Дэше 58:30 гэж. 5 минут. Миний оролт. Энэ ер нь яг гоё явж байгаа юм биш үү? Эндээс нэг жижиг гэнаарэ. Хоп. Тийм дээ. Энд нэг support resistance болоод Ойл дээр орохгүй байгаа доошо 5% явцсан гэж байна. Ойл дээр 5% явцсан correction орно гинэ. M5 дээр харж байгаа юм шиг шүү дээ. M15 дээр. гэж байна. Эндээс тоолж байна. Хоёулыг ингээд тест нь гоё орох юм бол хаас сэлтлээ. Яг энэ тренд лайн дээр амар гоё тооч ороод тэгээд өөртөө харж байна. Хэм бол би энэ дээр тест нь ороод ирэнгүүт сэлтчихэ гэж байна. Паунд энцтэй сайхан 60 пип чичээ. Паундаар ерөөсөөр оролдохгүй байдаг шүү дээ. Дээр энд граф нөхөнгүүт нь баятаад тэгээд энэ дээр стоп тус. Энд нэг зураг. Ойл 1 2 3 4 5 5 дахь вэвээ доош хараад байгаа юм уу юу? Энээс доошоо 57 49 центрлөө. Харин гэхдээ одоо хэрвээ дээшээ явбал тэгэл 5 дууссан л гэж. Дээшээ 4-өөд авчвал тэгэл. Зөв. Тэр болтол харж байгаа л 55-аас 55-80-аас байд гэм үл гэж бодож.
Тэр энэ дээрээс орсоо гэлээ. Энэ дээрээс 85 дээрээс. Сайн явцсан байгаа юм шүү. 35 бипс. Харин дайжгүй явцсан. Тэгээд яваад ахын дэше өөрчлөсөн шүү. 20 бипс харуул хаа өрөх нь. Балис руу өрөх нь. Индекс хിവэрээ ил байна. Тэгт өсөдөх юм. Энд буурсан биш давтад хийхгүй хിവэрээ байна гэж хараад гацсан. Exit. За. Ойл дээр нэг юм зураг байна. Trend line тат. Яаж тэгтээ би ойлын хөдөлгөөний мэдэхгүй шүү. Зүгээр харж байна. Хөдөлгөөн нь ерөнхийдөө тодорхой шүү дээ. Ингээд дээшээ нэг бол доошоо шүү дээ. Ер нь бол Гологтой гэж. чарлоо. Тасаар бол. Чингүнэ яда 15 юм уу 5 минут дээр ч юм хардаа. Яг нөө өдрийн гол дээр ярьж идэг байна уу юу? Яарат. Голд дээр хоёлаа нөгөө нэг ядаг яриадсан шүү дээ. Тэ. Ойлгоо явчихна. Саяны хэдэн шилдэрсээр бүр явчлаа шүү дээ. Яг тэр явуулт явсан шүү. Тийм шүү дээ. Гол бо солиорлж байна. Ясэ. Өө сайхан унаад ирлээ. Тэр унах хэвээр. Одоо энэ сая яг нөгөө нэг индексүүд ингээд хасах 0.100-ны хэд байлаа 80-90-тэй нэгдсэн шүү дээ. Тэнгуутаа ингээд 0.4 3-4% ингээд буцаад өсөд байгаа байхгүй юу? Тэгээд ингээд индексүүд өсгөр чинь тэгэл мөнгөний урсгал одоо сток руу ороод эхэлж ийн гэж зүгээр хар ухаанаар л бийлд гэж боддөг шүү. Мэргэжлийн хүмүүсний үг юм би. Би зүгээр тэгж бодоод. Стикад. Голд чаана итгэл. Голд. Ингээ хүмүүс одоо ингээд retail трейдерсүүд одоо ингээд битүү байтай байгаа байхгүй. 80% нь байтай. Тэнгуут нөгөөх гарууд ч одоо ингээд манидийнхаа бай уралтын стопыг хамаал доошоо явуулаад байна гэсэн үг байхгүй юу? Наа чи ямар сайт вэ? Энэ нөгөө юу шүү дээ. Энэ нөгөө IG гэдэг брокер байдаг байхгүй. Тэрний юу? Тэрнээс одоо юу ч их юм дээ нэг. Яа. Тэгвэл COT data гэж байдаг шүү дээ. Тэр байхгүй юу? Baby pips тэр байдаг та. Baby pips тэр нэлээд сүүл рүү нөгөө нэг COT data-г яаж арилжаанд ашигладаг вэ энэ төр гэд тийм байдаг шүү дээ. Хаанаас датаг харддаг мартдаг. Таад тэр юу ягаараа заяа завтаа бол тэр нэг 50 минутын нэг бичлэг байгаа заяа. Тэрийг үзээрэй. Тэн дээр би нэлээд дээр нэгтгэд билүү ганцаараа байхдаа нэлээд юм тайлбарласан.
За тэрийг үзнэ. Сая нэг хүн юм ярьсан уу? Зарим нь ингээд яагаад тасалтаад Тэрийг үзнэ. тэрнээс өмнө нэг хүний дуу гарах шиг болсон. Тэгээ зарим тасалтаад яагаад Сая дуулсан нэг дуулах шиг болсон. Гэхдээ дуу дуулаагүй. Зүгээр юм ярьсан. Тэгээ сонсоогүй л да тэгвэл. Сая нэгэн дуулаад саяных үзнэ гэж хэлэх шиг болсон да. 81 83 TP 80 дээр одоо хараарай. 81 83 тэрс үлдсэн байна би. Би бол нөгөө 85 break in. Йоо, ингэж нэг юм унах гэж. Break юныг орчдөө. 81 Одоо ихний зогсоолныг 80 л авах хэрэгтэй юм шиг байна. 81 80 Тэгээ 80 татаад доош 70 руу чараад юм да. 81 83 break you нэгээд ингээд эрсдэлгүй трейд болж байгаа юм да. Энэ яг 80 дээр энэ 8700 яг чиний нөгөө нэг хэлсэн дээр чинь л. Чи наа цэгүүдээ яаж болоод ойлгоо явчихна. Ойл дээр сая бай орсон байхгүй дээ. Хинээс устна, Кензос устна. Миний хаагдчихсан шүү. Аим хурдагт. Би хийж чадсан. Dotcom ортсон бахтай. Крод явсаа гэд мек нь ажиллахгүй гээд. Сэл харж байсан дээ дэше явчлаа дөө. За. Гэтэ шууд ингэж хараа сэл гэж болохгүй. Ажиллаж байгаа. Тест явах юм шүү дээ. Тест явал break even авах нь шүү дээ. Таних цаа break in жахан өгүүлээ. Enter дээр. Энэ ч. Одоо энэ дээр өгч энэ дээр 81 энэ зоны дээр. 81 дээр ч яг угаасаа enter дээр л байх л та. Атгч. 81 50 руу тест орчмоо. 81 50. Ярсан. Тэ. Чи наа цэгүүдээ жоох миний энтригээс хол хилчих л та. Айник та. Хатэртэй нөгөө би танд хэлэхэд нөгөө сунгаагүй юу? Зоглосоо. Хизээ. Нөгөө би яг онцгой хэлчихсэн шүү дээ. Одоо Лондон дээр 185 750 мөд 185 800 орж ирж stop loss авчаад явна шүү гэж хэлэхэд энэ тийм энэ дээр чи угаасаа аваад гарцсан юм чи. Би 20 pp 830 дээр тавилаа шүү гэж. Би 25 pp 20 pp аваад гарсан. Би мэдээж захгүй. 4 цаг патер н орж ич. Мэдээ яасан гинэ. За одоо 80-аас close хийх бодорой. Миний хувьд ийм зураг патер н орж ирсэн байх шүү. Нилийн доош явах нь 78 руу. 78 хавцаагаас ойгоод 86 85 руу гэсэн зураг байна. Gold одоо retest дэш яваад онол харсэл шүү. За 60 50% нь хаач дөө. Тэгт.
шууд 80 руу явах нь уу? 80 болох ч. Аюул ойрхол байгаа юм шүү дээ. Нөгөө нэг дуу шиг байгаа шүү дээ. Уултай ойрхон, өстэй ойрхон гэдэг. Яг энүүхэн л ойрхон. Тэ би нөхөнд ойрхон хоёлаа явъя гэдэг. Энүүхэн ойрхон гэдэг. Зя ингээ өнөөдөр харин гоё оролтууд ишлээ дээ. Аз Лондон Аз дээр яалаа. Хоёлаа брейк юм авсан шүү дээ. Тэ. Хоёр брейк юм авдаг. Дөрөв брейк юм авдаг шээ. Индексүүд гоё явчих шүү дээ шээ. Бисээ арай орос ирчлээ. Харин чамаагаар нь би таг байгаад гарч хүлээгээл л. Тэгээ би ингээ одоо яг бодонгод би яг шинэ сэрүүл дуурсан. Сэрүүл унтраад буцсан. Тест ч явах нэ. Тест. 127 161 127 Майныг дээр ит юм. Тэсэн топ митинг хандлаа. Яг 1287 дээр өрхөө. New candle гараа сүлтэй candle гарч мараа. Дээрээс хэлтэй хүмүүс яг санаа зовх юмгүй багт. Айцгүй. Брейк юм дээр. Хин яагаад байна? Ордер нэмээд байна. Нэмээгүй хаач. Паунд аваад хаачлаа. Паунд аваад одоо хангалттай хоо 400 шүү дээ ядраа. Яа, 15 минут тэр наараа. 400. Табай. Ойл яаж юм. Ойл эндээс унчрам санагдаад байна надад бүр. Яг одоо энийг 15 минутын candle 5 минутын candle ингээд хаагдвал наа чи нөө weekly head and shoulder neckline support evidence дээрээс унж байгаа хгүй сүүцэл дээрээс яг миний харж байгаа бол D1 дээрээс том head and shoulder evidence дээрээс 15 дээрээс чи Ойл. Чингүнээ сая ингээд зурц байсан уу юу? 58 58300 паунд аваад тааш. 20 пив татсан ба шүү. Паунд yen бас 100 дээрээс. Паунд yen ингээл ганц candle 20 пив явна шүү дээ. 17 пив. 18. Нүгээр оролдохгүй. Тэ нөгөө нэг Тереса Мэйг энд тэрийг ажиллах хөтөл хүлээж ажиллах. Тэр ажиллаа өгүүлж паунд та газрын Крууд дээр сэл орцсон аа. Тамира тэнд ганцаараа крууд дээр жаргаад байгаа юм шүү. Байда 50 пив. Туслаа да. Оо шоколада гинэ. Шоколада. Тэгээд сэл орчлоо гинэ.
Хүмүүс ч ингэж орж ийн өө. Голдийнх нь ячваад гэсэн чих. Харж ганц пип 20 пип оролт хийсэн. Нөгөөх нь явдгаас. Эндээс oil байтсан. Йоо. Энийг л харахаас өөр. За энэ нэг лайныхаа тренд лайн дээр спортлогч. Юус энийг баг stop lossтэй байт гэж яддаг бол oil-ыг 45. За голд одоо нэг ирэх болцсон юм шүү баг. Юу зөв лайныг тав дээр шинэс байна 30 доошоо 80 лөө гэж харж байна. Ямар ч техник хэлцэн 80. Гэхдээ доор хэлдэг. Gold. Зүрх телеграм хаштай. Ха? Телеграм. Заач. Зураг. Чи нөгөө тэсэл оролтоо бариад байгаа юм уу те? Гоё явсан ба штий. 50. Ингээ хоол хийжлээ. Энэ зон байна те. Энэ зон. Чингүнэ 100 Монгол төр юм уу чи? Гуйна. Чи нэг ирж инчээ нэг гоё цуг трейд хийл та. Монголыг тойрсон шиг. За миний брейк чинь 5 пипсийн дээр байгаа юм шүү. Юу. Эдгээр чи хэд гэлээ таны 81 Энэ штэ 81 83 байлаа. Энэ 5 пипсийн зайтай. тэгвэл гайгүй. Талын хаацалтай. Аха. Саяны улаан дээр энэ 80 60 70 дээр ирэхэд нь талын хаагаад үлдсний брейк хийгээд өргөсөн. Тэг эндээс л 5 минутын кандл дэше хагцсангүй. одоо яг энэ авах хэрэгтэй. Одоо доороос нь татта. Доороос нь тат ин голд. Би юу яа? Дээр нь жоох юм тавиад өг. Одоо дээр нь баах resistance зур. Жоо хүндхэн чулуун зураг байна. Энэ шүү дээ. Энэ аваас ингээд эрүүл цохоод дөөлөг натхаа. За хоёлын трейдийг хийчихэд үнтэй да. хэрэгтэй яасан их үед юм бэ? Юу? Стикерийн одоо юу хэ тэмдэгтүүд. Facebook-ийн тэмдэгтээр яах юм бол. За ингээд миний Facebook-ийн шүү лайк шеэр хийгээрэй. CTP stop Индекс тартай. Харин индекс яг эргэж байна. 0 сая 0.3 руу орцоос одоо 5 6 болцсон байна. 10 минутын гэнлэх шүү лээ. Саяны дээшээ нэг явж үзэн гутаа ингээ буцаад Top losers.
Cold. Эй, хатсан байна уу? Аваагүй нэрээ аваагүй. 81 Web тест хийлээ доонд. За брейк нэ авчлаа. Бай баярлалаа ингээд. Манай свингүүд яах ч гол. За би л энэ дээр энэ улаан дээр сая талын аваа гарсан. Хэд 10 пип юм уу? Талан сая яг брейк юу наагчлаа ш. 10 пип аваа гарсан бай. За баяртай өөрөө хаагдсан готоо шүү гарааш. За өөр Нью-Йорк дээр одоо ингээл болоо ш тэрс өөр онцсон байхгүй ш ингээл болоо. Индексүүд ингээл нэг гоё өдлөөл буцчихлаа. Өөр parity байна. This Камера энэ дээр үр ганцаараа жаргаж байна. За ойлоо хачаад гар яах. Зөвлөлийн ойлтой. Кензо бая хаац юм уу? Сая хаачихсан. Сэлтэхгүй яаш одоо болий. Айг өнөөдөр шүнжэнгөөс суух ажиллах. Сая баг брейк юм болцсон уу юу? Гөө брейк юм хийсэнгүй шүү дээ. Сая өөрөө л хаачлаа. Эсэлээ арай ойрхон давжлахгүй. Яа бармын яг хаасан чи буцаж идэрсэн. Зөөш. Ой нэг юмэрхүү. Ойл гоё хөдөлгөөн хийхгүй байна. Ойлыг өмнөх шиг тийм том хөдөлгөөн ороход нь л ялж ая да. Доллар. Нэг жижигэн капитал нь ороод. Тэгэл санаа. Евро USD, Pound USD. Pound сая өсөөдсөн тий. Тэгснэ шууд ингэ онцсон шүү дээ. зөв доошлцсон. Би 25 минут дотор. Pound харин яг ингэж алаад байгаа юм аа. Яг гоё явж ийн гэл тэнгууд баг. За Pound-ийн дээр тэр нэг энэ график дээр орж алдаад. Тэрнээс ч дахиж орсон ч. өмнөхөө Өмнөх нэг график трифти яриа. чи яа. Би тэрэн дээр амар алцсан. Yen лөө дахиж ганц ч ороогүй шүү. Би ороон дахиж цээлдэж гайгүй хийгээл. Би яг энэ графнес яасныхан дараа хаасныхан дараа эндээс баядаад. Тэгээ TP-г ингээ орой дээр нь тавьчихсан. Тэгсэн чи харин явж стоп лосс болохоор энэ дээр тавьчихсан баг энэ дээр. Тэгсэн чи харин явж ингээд яагаад аваад тавьчихтал. Аваад шууд доошлчихтал. Айнтав. Pound ерөнхийдөө 6 сарын 7 хүртэл нилийн явхаа. За тамира өнөөдөр ойл дээр сайн болгожээ. Сайн тасалжээ. Таслал гуулгаал ирсэн. За индекс хэрэгжиж байгаа юм чи одоо би бол энэ өнөөдөртөө ингэ дахиад юм харахгүй. Боли. Амарлаа ёо. Индекс хэрэгнгууд харж байна юм бүр аим. Кензогийн цэгүүд яг ингэж байгаа байхгүй. Кензогийн чингүнэгийн хэлсэн цэгүүд. Ингээд ордертэй. Таны энтритээ ойрхон цэгүүд. Тэ энтритээ ойрхон хэлээд ингээ миний ордерыг байхгүй болгох байхгүй. Орон пипсэн зэтэй хэлчихэл үгүй яг болчих гээд. Одоо ингээ 15 минут дээр ингээд дожиг хандл үсчлээ шүү дээ ингээд энэ хоёрыг нийлүүлээд 30 минут болгоод тооцох юм бол ингээд дожиг хандл болчихж байгаа байхгүй.
Тэнгуүтээ энэ юуныхаа спортынхаа дээр хаагдаад. Тэгээ индекс эргэцсэн. Гэт үсэх шалтгаан бол байна гэд. Бай сэлт хүмүүсийн айлгаад байхгүй сэлэр. Дабл Хамаагүй тэгж тоолж болдгүй юм шүү тэр ах минь. Зүр зүдэн ч орш. Тэргүй дээшээ 86 бай харж. Тэгэхдээ яг энд ингээд доош энэ үрчин 80 хүртэлээс арай явсангүй. Яг энд яачлаа л дээ. Спорт байгаа юм байна л дээ. Энд яг ингээд спорт үсгээд. За паунд аваад Би одоо тэр дэдлийн неклайны битээс л хараад. Энд ингээд яг 100 үсгэжлээ. Паунд юу? аудыг дээшээ нэг яг одоо нэг 249 pp свинг харж байна. Гэтэ тийм гол байхгүй. Тийм би надаас өөр хин. Чамаас өөр хин гэж свинг барьж өөрийгөө зовоох хөтэй. Зовоохгүй амар ахчихсан. Тэгээд нэг ашигтай гайгүй орчингууд нь тэгэл би хийгээл мартаал сайхан тэгээ нэг өдөр сайхан өвшөөж байгаа харангууд айгаар Мартагдахгүй бах. За нэгнээс яна day tradeийнэ. Scalp хараал хэцүү байна болоо. Scalp дээр миний сэтгэл зүйрээ хүрхгүй. Ойл дээр бүр хараал. Чи тэгээ гоё ID-нуудаа шеэрлээл тэгэл явчихгүй. Scalp дээр орж ирж бонд мондоо нэг ганц хаяаныг харж өчөөд. Тэгээд одоо үндсэн тренд дээр л юм байна. Гэхдээ Scalp дээр одоо хүмүүсийн санааг оруулна одоо swing хийдэг. Buy гэж бахараад зөв sell. Pound. Хин позишн нэчвэ. Яа ч яриаг ганцаараа болгоноод хий. Би хэлсэн шүү дээ pound аваад баятлаа гэж. Stop loss нэг амар сонсогдож шүү дээ. Энэ чихвж өөрөх юм баггүй уцтай. Настаа гэдэг зурхгүй тэд нар чинь хогийн юм бэлээ гэхгүй. Би нэг Настаа гэдэг дээр арилжаа ихэд бүтэн сар хоолт хийлүү. Тэр чинь хэдэн сард нэг сард арилжаа хийхэд Настаа, SP 500, Dow Jones гэдэг ямар ч тач бүгдэн дээр нь нэг position ихэд сар хүлээсэн санаа. Тэгжиж нэг юм хөдлөөд болсон шүү. Гэхдээ энэ чанелыг шалгаж जैन дээ. Чанелыг шалгаад Голд уу? Тэ, голд. Өсгөө хоо. Голд. За pound аваад өссөн. Ашиглуулаарай. Сигнал минь л өгч болохгүй ш. Өгөөгүй ашиглуулаарай гэж. Анализ болгож орсон. Тэгэд чи ганц сигнал өгсөн чинь нөгөөдг нь lost ч үл яах юм жий. Бити ороорой. Сүүлд нь би тэр before after дээр л ясмин хараал. Шалаар нэг кензол штэ. Өмнө нэг алтхад зүгээр нөгөөдг нь ядж яхад бүр тэрийг аваач тараацсан байдаг. Шалаар нэг болсон шүү дээ. За индексүүд ерөнхийдөө ингээд граф нөхөд бараг умбахтай граф мап. Индекс яа буцаад унчваа. Угаасаа наа чинь өчтөр амир унтсан. Шууд ретрес хийхгүй л дээ. Энэ Johnson гэдэг цаа бүр их. 3% унтсан бахаа. Имлээс Double bottom. Тийм биш 4 биш. 399 Bubble. Наадах одоо таны харж байгаа энэ байгаа дээ. Аа. Энийг харж scalp хийдэг нөхдүүд байд юм бэл. Аа.
Шинэ виз яагаад наачод яг би яг Улаан амар. ногооны сонгоод байна. Улаан Хэд яг ногооны нөө сонгож хийгээд энийг харж байгаа ямар валют нь илүү юу байна мэн гэж Аа. тэрийг тэрэнд яг тэр харж байгаа тэр хамгийн их баг хоёр одоо энэ дэр жишээлбэл NZD yen дээр арилж байгаа гэх юм уу те NZD Fed yen Fed тэгэл ослуулаад хамгийн муу хамгийн сайныг ослуулж арил. Тийм байлээ. Dow Jones сая ингээд хаяа аваад daily-гээ шалгаад ерөнхийдөө унаад байгаа юм л та энэ индексүүд. Daily хаяа юм гэдэг. Сая daily off-ны шалгангуудтай. Унаад сүйд. Retest хийж байдаг. Тоож daily яа. Шалтай Тэр хүн Telegram-аар явуулсан юм байна. За. За байж гараа. Тэр өөртөө итгэжтэй. Telegram-аар За ийм зураг ирсэн байна. 82 70 82 35. Тэр дээдлийн доошо зурсан тренд лайныг шалгаж магадгүй юу? Юу гэж бодож байна? Би шалахгүй л гэж Тэр байна. хүртэл явахгүй бах тий. Эндээс үүсээ нэг лайн шалгаад Энэ эм чи тэр Dotly 2 M15-ын candle байгаа. Тэр чи одоо M30 дээр амар том week үсгэж байгаа шүү дээ. тий. Тэрнийхээ хэмжээтэй нэг доошо явчих юм шүүгүй юу? Гэж бодож Тэр байна. одоо очиж нэ угаасаа одоо price доош моментумтай байгаа болохоор тэр week-ийг өчтнаад сая одоо хэрвээ week үлдээвэл тэрийгээ фил хийх хэрэгтэй. Price momentumтай байл. Эндээс channel шалгаад байдаг. Нэг ингэ дээр нь хаагцсан. За хэр удаан цаг 30 минут болчихжээ. Лайв хийгээд. Тийм. Та одоо Instagram ухаа дуу муу сонсч мацаа жоох нөгөө хийчих. Дуу сонсчоор болдгоо маа. Бичлэг ордгоо юм бил. Өнөөдөр халтаарсан тэр нэг Instagram ухсан л харагдаж байна. Экстрем юм дуртай юм бэ? Юу юм бэ? Йоо shit бисен ойл дээр амар том юм алдсан байна шүү. Daily head and shoulder нэг line дээр спортлогдоод H4 дээр double bot topping нэг line дээр нэг line-аас сэргүүцэл авч байгаа юм дээрсээ баайтсан байна шүү дээ. Бүр хамгийн амар нь. Ойл дээр Та эдгээр тийм чатлаад байгаа юм уу? Тэгж микрофон ажиллахгүй болохоор ч одоо чаталж байна. ойл стил. За нэг 6 минут хараад лайва дуусгах ч хэлээ тий. Тий. Ой. Тоягч ойлоо унгасаар л. Унгах гад л. Би ер нь сая ягаад ойлыг баайтсан бол daily head and shoulder маш.
За нэг 5 минут. Евроинст үсээд байна. Yay, pound out дэш эдэн биф. 20 биф явчлаа сая хэлээд. Одоо Лондонгийн клоус боллоо. Болоог өстэй Лондон клоус. Цагийн дараа үстэй. Тийм. Цагийн дараа ах шүү. Цагийн дараа. Арай болог. Тэрнгэрч нэг хөрхөө нэг зэрэг голдын хөдөлгөөн шиг юм орчоод. Цагийн дараа. За ойлоо сэлдээ дөө ээж дөрөв. За хүмүүс ч гараад явцгаасан байна да. Голд дээр гоё сэлдээд. Дээрээс 85 дээрээс сэлдсэн гэж шүү. Зарим нь. Ойл сэлдсэн дүр ах. Ойл айгуу. Царайлаг харагдчихээн. 85 дээрээс. Тэгэхээр мэдээж риск хай та. Ойл шөнө орой тийм тостой мостой юм хамаагүй орж ирж болохгүй. Ходоод өгт. Хэдэн би авцсан бэ сайн нийт 45. Тэгэхээр саяны ластлах тийс ойл дээр олонгуудаа буцаага алдчихлаа шүү дээ. Амар скалп хийдэг баатар болсон чинь дөрүүдөө цэхэр нэг хийдэж шүлдрийн резиденц байна гэдэг ойл дээр хэлээдсэн та. Ааха. Тэрийг хэлж ирсэн аваачаад байтсан байх юм. Тэгэхээр яг тэн дээрээс сэл оронгууд энэ daily дээр бас нэг хийдэн шүлдрийн нэг лайн дээрээс резиденц бүр амар викрэ тоочлоод доошоо даавна. Residence гэдэг юм. Резиденц. Resistance гэдэг үстэй. Resistance. Resistance. Гайхалтай банк хэлсэн гэж байгаа аман тэгээд утгаа байхгүй. Болно л бичнэ л дээ би бол. Discord channel орж гэж байна тэр ах. Би хариуцсан үстэй. То Discord free болох ч хүмүүс. Аа? Discord ч хүмүүс free болсон юм. Угаасаа үнэгүй шүү дээ. Зүгээр ингээд таач шалгаж ороод ирсэн үстэй. Чи надад эдийг хэлсэн яг орохдоо. Та шалгаж оруулаад ирсэн үстэй. Би хэнийг шалгасан? Би чамайг юу гэж шалгасан? Шалгалт шүү дээ. Харин тий. Цаач нэг сүртэй яриад одоо энэ SCALPER-ыг цуглаална. Би тэр нь одоо нэг л сүртэй байх гэдэг ганц мэддгээрээ чингүнээгээ хэлээл. Шалгалт өгсөн хүн байхгүй. То яг бодлоо яриад. Шалгалт өгсөн энэ гэдэг. Би л шалгалт өгсөн. Тэгээ скалп хийдэг хүмүүс цугалцал байгаа сте. Сая ороод ингээл ойл голд дээр скалп цаагаал шгаавал цаачлаа штэ. Гоё юм сул. За ойлоо сэлтэл. Үнтэй дөө. Чи ямар их трейд хийх. Энэ эмхтэй хүмүүс худалдаа ярихгүй шүү. Шалгалт өгсөн мөхсөл гэж авч. Pound out дээр сайн ээ. Би энэсээ шалгалт аваад би энийгээ тэнцүүлсэн юм шүү. Би ч бас ингэ. Fucking lucky. Хөсөлгээд энэ даатарахын хүмүүс чад юу ч. Би ярина одоо юу авцсан юм бэ? Юугаар шалгалт авцсан юм? Нэг ноос шалгалт авсан юм. Парам юу сонсохгүй.
Тэр голд доотлолны гоё вик байгаад байна. За 12 болчихлоо. Тэгэхээр ингэж бүүндээ скалпийн зөрөгтэй байх юм да. Лайва дуусгач дөө. Одоо ингээд индекс жирэгчлээ. Голд ч яахын шийдэг болчлоо. Энэ хэвдээ харж байгаад ганц сел оролт дахиад нэг хард юм уу? Индекс эргэж магадгүй гэд буцаж магадгүй гэд. Чигсээ харж наа чи болгонгой. Тамира мигтэй бол өнөөдөр өөр хэдүүлээ их юм ярих байж тээ. Манай энэ микгүй ганцаараа хөлөөлөл нэг чинь ганцаараа. Шоколала гэдэг. Сая яасан бэ? Энэ дээр баядаад энэ дээр сэлдэд. Энэ хөдөлгөөнийг л барьчих шиг боллоо шүү дээ. Яг гэж барьцсан байна. Тийм. Наадхан дээр ч гоё барьцсан. Discord group link хаана байгаа вэ? YouTube-ийн юун дээр ингээ Discord-ийн нэртэй байгаа штеп. Уг нь томоос том харагдаж байгаа да. Channel руу өөрөх нь төрөөхөн channel руу орж байгаа тэр юун дээр нугаас тэ хамгийн сүүлийн юу лээ. Vote дээр байгаа. Pound-ыг хараа. 50 pip онсон ба. За лайв дуусгах илүү. Бис нэг гарч тамиг.